Ганц хүүтэй. Ганц хүү маань одоо насны бөхсөнд мөн зовоож байна. Үгүй энэ минийхөө. Үгүй тэр чи одоо айл хунрын адуу мадыг хөөж тууна гэдэг чи одоо юу гэсэн хэлвэ? Хэн хөө туусан юм бэ? Яасан? Үгүй араас нь явж исэн. Үгүй тэгээд нэг бие өмөрхий. Үгүй араас нь явсан юм бол тэгээд яаж байгаа тэр зарж үрж байгаа нь яаж байгаа юм бэ минийхөө? Тэгээд зараагүй яасан? 8 хийсэн. Үгүй тэгээд нэг бие өмөрсөн. За миний хүү одоо энэ цагдаагийн дарга дуудаад байна. Тэр дуудсан цагт нь оч. Би одоо тэгээд чамайг чинь бодохлоор шөнө ойр өрөхгүй өдөр хоол орохгүй маа. Яалаа гэж. Йоо сэтгэл санаа зовоо зүгээр. Үгүй яах дараа тийм бүтлгүй юмд орооцолдог хүүхэд вэ? За би одоо очиод орооцолтойгоо тайлчин хүрээд ирье. Үгүй тэгээд одоо нэг л нэг бие өмөрсөн. Одоо миний хүү тэр цагдаагийн дарга дуудсан цагт нь оч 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 аа. Одоо очих гээд явж штэ харин. За миний хүү оч. Эртний нэг шиг тэр тэр цагдаагийн дарагт очино гэж явж байгаа саахалтын хэдэн малыг чааш туугаа явчих аа. За хог нь би ээж таны хөрзөнгийн чинь татаад гашаагийн чинь сэлвчийг сонссон. За яах вэ яах вэ яах вэ? Амьдсангүй дараа эрэхтэй л болъё. За яах вэ яах вэ ээж нь амьдгүй аргатай нэг болох байдаггүй дээ. Ээж аа хэрвээ миний найз намайг ирээд явсан гэж хэлнэ үз. За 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 за. Янз бүрийн хүнд намайг ирсэн гэж хэлж болохгүй штэ. Ялангуяа нэгдлийн дарагт мэдүү. За за. Тэгэх юм бол намайг шууд барина штэ. Ээ бурхан минь ээ. Шууд араас онгоцоор дээрээс тор шидээд шууд тор шидээд бариад авчдаг байхгүй юу? Ээ бурхан минь ээ. Тэгэл адуу мадуутайгаа хамт торонд ирнэ гэдэг чи ядаргаатай байдаг юм. За миний хүү шууд очоорой. Тэгээ ноднингийн шиг очлоо очлоо гэчээд урд айлын малыг туугаа явчихва. Санаа зовлтгүй би одоо энэ таны морин чи би суман дээр орчих заяа. За за. Тэгээ цаашаа унаа олдно үз. За за. За манай багын найзууд ирвэл намайг ирсэн гэж хэлээрэй. За. Цоглог байлаа гэж хэлээрэй мэдүү. За за за. За за. За хэн ч ирсэн байхгүй л гэх юм байна шүү дээ одоо тийм ээ? Баач. А? Ээж. Энэ ногоон толгой ороогоод морьтой хүн гараад ирлээ. Энэ хэн ч байж мэдэн шүү. Ээж. А? Би араас нь мордыг заяа. Би сарааны ард нуугдлаа. Та юм асуувал юу ч мэдэхгүйгээр мэдүү. За тэгээрэй миний хүү миний хүү. Миний хүү нуугд нуугд нуугд. Өвсөрсөө өөрийгөө гучаараа нодногийнх шиг баригдчихваа. Энэ хүү бүтлгүү тэгээд одоо гэж одоо Оо, миний хүү. За сайн уу? Сайн байна уу та? Үгүй чи яагаад ойрд үзэгдэхгүй овоо орж гардаг гэсэн? Ажил ихтэй. Цаад чи ирсэн сурагтай. А байгаа байгаа энэ түнзний ард байгаа. За. Миний хөө гараад ир хөөе. Найз чи ирчлээ гараад ир хүүхэ. За сайн уу? Чи мөн үү? Боё. Ямар сайхан учрал вэ? Нэрэ. Хаа чи яг хэвээрээ шүү. Чи харин хэвээрээ байна гэж хөөе. Ээж чи боёг танихгүй байгаа юм уу та? Үгүй таньж байна. Таймаа чанаад хоол мод хийлдэ чи. Оо зөнөг за за би нэг аяг шүл бур хийлгээ та. Удах уулзахгүй ямар удаа ба бит хоёр. Ээ нэрэ Чи яг хэвээрээ. Харин чи яг хэвээрээ. Би чи төрийн хүн болсон гэлөө. Харин тийм ээ. Сонссоо. Найз нь уг нь чамтай уулзчаад явъя гэж хичнээн боловч нэр чинь нэмнээс үстэй гэж санаад уулзч За чадсан. за за найз нь хэсгийн төлөөлөгч болсон. Сонссоо. Чамайг ирсэн сургаар за. Яагаад байгаа вэ? Энэ юу хүнтэй явж байгаа юм чи? Хойл. Хүн амтгүй ганцаараа явж байна. Өвс байна. Яаж ч байгаа юм бэ чи чинь найзлаа дүү. Чи нэр- 2 3 үг соли найз нь ирмэлтэй лээ. Яаж суу. Чи бүр төрийн хүн болоод бүр. Наашаа суулаа. Гаргалж чи. Яаж суу. За тэгээд. За. Миний гоо найз. Чи нэрээ яг хэвээрээ шүү. Яагаад байгаа юм бэ чи чинь? Яах вэ чи? Дэв дав хийгээл хэрэг төв хийсэн биш үү? Аа хош. Юу тийм байдгийг чи юу гэж чи. Бариад авъя. Тоглосон юм аа. Яаж чи зодтой байлаа чи. Бариад авъя. Тоглож байна, тоглож байна. За за тоглож байна, тоглож За байна. тэгээд нутаг усныхаа сайн Сайн, сайн сайн Өө сайн гэснээс мó дармаа юм өнгөрцөн шүү дээ. Дугаалта. Харин тийм ээ өнгөрцөн. Өнгөрцөн үү? Өнгөрцөн. Гайгүй байсан шүү дээ чи. Харин тийм ээ. Ээ зайлуулаа. Мó самбуугаа бас өнгөрцөн. Дугаа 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 та чи дугаа. Өнгөрцөн. Яасан гэж орвоо вэ чи. Харин туяа Дугаа дугаа туяа юу да одоо. Ямар хэцүү орчлон байна чи. Чи үг гүйцэд сонсооч хөөе. Хөөе. Харин туяа гэд яасан үг. Хөөе туяа төрсөн гэж хэлэх гээд агчид өнгөрүүлээд ах юм ааш юм. Төрсөн юм уу? Төрсөн гэдэг шүү дээ чи. Хүн юм хэлээр эртээд одоо яав тэр Бата ахын хооронд Бата гэсэн чулуун дээр нэр зэлээ гэртнээ очиж өгсөн байгаа. Бата сумын төвөөс ирэхгүй гинэ гэдэг үг бүтэн сонсчихгүй. Нутаг уйлаа майдан болгоо айцсан байгаа чи. Нутаг орондоо ирлгүй удсан болохоор юмны муунд эхлэл бодогдох юм байна шүү дээ. За тэгээд танайхан сайн. Сайн. За нэр гоё байсан шүү. Чи хардаа боёо. Энэ нутгийн намхан мор толгодын дунд чи бит хоёрын бага нас өнгөрчтэй. Нэрээ тийм шүү. Өдөржингөө чулуугаар тоглоол. Чи санаж байна уу? Хоёр гар сайртаад бит хоёр бүр хагараад ийм ангал үүссэн байсан шүү дээ. Дармынх дээрээс нь хоньны сүл тавиад галгар утаар боогод өгөхөд шороо ухаад яваад байдаг байж тээ. Нэрээ тийм шүү. Ямар сайндал аав тэгдэг. А энэ сайртагаар гутга ирлээ гэдэг үчил энэ. Яа яа. Жохта. Чулуун тоглоомоныг эргэлээ. Яг хэвээрээ. Хүн хөдөлгөөгүй байлээ шүү. За за за. Өөр юу вэ? Өш. Сонтой. За. Нөгөө мөнгөө хүнтэй суудсан шүү дээ. Хүнтэй суудсан. Тий. Сайн хүнтэй суусан. Сайн хүнтэй суусаа. Ууг нь чи суусан бол сайхан амьдрахгүй юу? Тэгвэл би танахаар орж гараа л аа. Чамаас л болсон шүү дээ. Юу гэсэн үг юм? Чамаас болсон байхгүй харин. Яалаа гэж дээ оё. Чи би хот мэдэхгүй. Чи хотод оюутан байсан. Ээ чамаас болсон баг. Би яас би яагаад ч би харин чамд тусалсан. Бүх фактыг чи хийсэн байхгүй юу? Чамаас болсон байхгүй. Чи намайг түлсэн шүү дээ. Чамаас болсон. За тэгвэл хоёулаа хэн нь яасан үзэх үү? Эхнээс нь ярих уу? Яри. Үгүй чамаас болохгүй яах юм бэ? За яри. Чи намайг хотод ир. Сарнаа, сарнаа. Хэн бэ? Би байна. Гараад ир. Үгүй би чадахгүй. Маргааш шалгалттай. Үгүй гараад ирлээ хөөе. Хоёулаа хоолнд орё. Аа? Хоолнд орё. Өө за за би одоохоо очлоо. Хөөш одоо болж байна уу энэ гот чинь өнгөрлөө штэ. Болж байна болж байна. Асландаг гүрээс ийшээ тэр чигээр оюутны хотхон байхгүй нааш яваа. Ядж байгаа чи отоосныхоо чиглэлийг мэдэхгүй маа чи. Хичнээн олон километр явгаа алах бай чи. За наашаа явал та. Чи одоо ирж байна уу? Ирж байна ирж байна. Энэ байна багшийн дэдийн байр чи энэ байхгүй юу? За би дуудаад хэд наанаа гэж. Хөөш чамайг танин үз. Чи хоёрдугаар ангиас хойш уулзаагүй штэ. За за нүдэн хэвээрээ баха нүдийн танилгүй дээ. Шүү заа юу. За дууц дууц. 4.8 мөнгөг дуудчаач. Э мөнгө нутгийн чинь найз чи ирсэн байна гэж хэлж. Зөндөө хитгэмтэй ирсэн. За за дуудараа миний доо. За баярлалаа. Аа сэргэлэн. За за бадарлаа. Бадарсан шүү хөөш. Юу? Энэ гар чин дэше явах болчих. Удлаа яриад байж. Тэгэхгүй яах юм бэ чи долоон буудлын газар ганцаараа юм. Түрүүн гараа хол. Чи юу яа? Одоо яа бол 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 энэ ингэдэг юм аа ингэдэг. Гараа амраахгүй яасан юм бэ? Юу яа? Чи уулзаад мэдв намайг ирээд явсан цагаан хэдэ жоохон мах өгч ирж штэ. Маргааш ирнэ гэд хэлчихээ. Би пяа ууцсан байгаа штэ. Одоо айгуу тэгээд. Вэ чи гарган үнтэй уулзаж октон үнтэй уулзлаа. Ирж байна. Сай сай сай. Ямар цахаг юм бэ? За сурлага өндөр үү? За за манай нутгийн бүгдээрээ сайн уу? За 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 чи яг хэвээрээ байна шүү нэрээ. Оо тэр нүд нүдэнд таргалцаад бүр аа тэр таргалж маргалж чаа энэ готын хоол зогсон байж. За баяр хүргэе. Сайхан таргалсанд баяр хүргэе. За би өчигдөр нутгаас гараад хоёр хонлоо л доо. Өө энэ бүр ингээ сайхан таргалаад бүр суумаа барилдахаар болсон. За баяр хүргэе. Баяр хүргэе. За тэгээд хоёр хонж ирсэн нутгаас. Тэгээд наашаа замдаа тэгээд наашаа шууд ирээд усасанд ч орж амжсангүй. За баяр хүргэе. Усанд орж амжаагүй байгаа тийм. Тэгээд юу шүү? Жохон махшуул авчирлаа заа юу. Нутгийнхандаа бүгдэнд намсуулаарай. Муудаагүй ирсэн байх ёстой даа наадах чи заа юу. За баяр хүргэе. Мах муудаагүй ирсэн байх шүү. Баяр хүргэе. Тэгээд юу яана? Чи юу яагаар зав чөлөө байвал хөөш чи дурак хөрнө гачин байгаа шүү чи. Хоёрдугаар ангиас хойш чамаа юу халаа шүү мэдүү. За удлаа баяр хүргэе. Тоглоом дагаад дагаад нь баяр хүргэе. Би юу яасан? Сая энэ ундаа пив ундаатай андуураад пив уугаа тэгээд уудгүй чи мэдэн штэ тийм ээ. Тэгээд нутгийнхын яавал вэ штэ нэг зав чөлөө олдвол чамд маргааш нэг кино юм уу музик өшөө юу ч хамаагүй нэг ирэхгүй бол чамаар нам зөхөн шүү мэдүү. За баяр хүргэе. Баяр хүргэе. Тоглож явах чинь. За баяр хүргэе. За за тэгээ юу шүү. За за нэг үнэрлэх үү? Уулзаагүй үнэрлэе даа хэлчихсэн. За болно. За болсон. Болно. Болсон байна. Болцсон болчих. За баяр хүргэе. Сайхан үнсэлтэй ястаа. Олон жил үнсэлтэйг анх